Тэргэх яг ингээд татаад ирэхэд нам багш мундаг их байсаа. Аха, энэ хара. Би танаас юм асууя. Хүн чанар, мөн чанар, хүүхдийн хэрэггүй цагаан сэтгэл, бурууг үл зөвшөөрөх зориг. Энэ бүхнийг тэртээ 44 жилийн өмнө дэлгэцнэн дарахлан мэдээжээ. Үүнийг хэлхийн учир сэтгүүлч миний бие улаан дарцгийн бата хүүгийн эрэлд гарсан. Урагшлахын нууцны хэлхэд оршдгийн адилаар эрэл мохорцсонгүй. Үзэгч тантай нэвтрүүлгийн гол баатан танилцуулж байна. Ухаа хонгорыг үнэн улаан дарцэг барин шүүгэн дагдаг ховсгалч бата. Ухтан бол Улаанбаатар хотын унган хүү Пүрэв Дөржийн Ганбаатар байжээ. Юу бол одоо байлын гуравт баян дээр нэг ах их нэг ихч гуравт хөвгөлтэй доороо дөрөнд үүтэй хоёр их хоёр банд тэр дүндэртэй. Дунд хөвгт ер нь гэрийн хамг ачаал онод төвшвэл би одоо аав ээж ажилдаа явцсан байх чинь өглөө басаад гэр цэвэрлэл гэдэг ажил байсан тий. Тэгээд дүүнэр ажил хуваарлаад за чи шалуугаа чи шүүр гэдэг юм уу чи аягуугаа ч гэдэг юм тэр бүх юмээ зохицуулах гэж өөрөө их дунд нэг санаа зовд. Ороо ажил тарах үед за аав ээж ирлээ шүү хоол хийх ёстой гэл. Тэгэл хоол хийх гэл бас л өөрөө хоол хийдэг. Тэг ер нь гэрийн хамаг л харуур ажлыг хийдэг байсан юм билээ. Цэрэг аав хүүдээ цэгцтэй шулуун занг өвлүүлжээ. Аавын үлдээсэн энэ өв амьдралын нэхэд алан завин болж байгаа. Ганбаатар нийслэлийн 1-р дунд сургуульд 10 жил онц түнтэй суралцаад алтан медальтай сургуулаа дүүргэж байжээ. Тооны хичээлд толгой өгдөг байсан байна. Амьдрал ажилд ч мөн их хэрэг болсон доо гэж тэрээр ярих дуртай. Түүний сурагч насныхан дурсамж Битлесийн пенцтэй хамт их шигэлнэ. Can't buy me love. Манайч 34 хүүхдтэй бус 31 дүү нийслэлийн бус сургуулиудаас дандаа манай багш өөрөө хөөцөлдөл судлал тэгэл авчирсан бүрдүүлсэн ангилдаа их сайхан хүчтэй анги байсан. 19 онд одоо бид нар тал талаас ингээд хүүхдүүд цуглаад тэгээд 1-р сургуулийн тооны анги гэдэг нэртэй ангийг бүрдүүлж ирсэн. Манай ангийн багш маань давг багш баг явган шуугаас ч явж нэг 70-80 хүүхд цуглуулж авсан юм. Тэгээд намар нь математикийн бүлгэрээс сургалтаа ангид хэлсэх хүүхд нэг бүр төсөө хүүхдүүдийн хаан шалгалтыг аваад ингээд 31 хүүхд тэнцэж орсны нэг нь бол Ганбаатар байгаа. Манай Ганбаатарч бол улс төрөлд гүн шүү дээ. Тэгвэл улсынхаа нэрийг нэрийн өмнөөс олон улсын олимпиадад ороод ингээд өндөр амжилт үзүүлээд ирэхэд бид нар шин бахархын дээр бахархан шүү дээ тийм ээ. Мэдээж хэрэг дээ. Хүү ер нь одоо хаач явсан хичээл дээрээ ч бай хичээлд ороод гадуур явжсэн ч байсан гэрлүүг явжсэн дандаа толгойд тоо бодчих гэдэг юм лээ. Тоо гэдэг бол нөгөө тарихны дасгал гэдэг тийм учраас толгойгоо дандаа ажиллуулж явах хэрэгтэй гэдэг. Тэгээд тэрний үрдсэн ч одоо бид 8 дугаар ангиас ер нь олон улсын болон улсын олимпиад, хотын олимпиад манайг дандаа төрүүлдэг асуултаа. Ахлах ангид байхдаа тийм ерөө нэлээдгийн төлөвч гэсэн үг байсан. Ухаалаг, нэлээд одоо тогтой, буттай, өвтэй хайрцдаг удирдах их зохион байгуулах чадвар сайтай нь бол ангийн дараа 3 жил хэрэгтэй харагдсан л да. Тийм учраас одоо сургуулийн төгсөөд Киев сургууль төгсөлтийнхаа дараагаар бол одоо дандаа даргын л ажил хийсэн тийм нийслэлийн засаг даргын 1-р орлогч, Баянгол дүүргийн засаг даргач байсан, Сонгон Найрхан дүүргийн засаг даргач байсан та нарт болсон сая ярьсан байна. Ийм учраас одоо удирдах авьяа чадвар нь бол сурагч байх үеэ сайн одоо тодорч байсан хөөхтэй гэж би хэлмээр санагдчих. 10 жил онц сурсан эдээс онцоос өөр дүн авч үзэв ийм л хүн шүү дээ. Би бол ерд нь 1-10 хүртэл дандаа онц сурч ирсэн юм билээ. Тэгээд дандаа ангийн дарга байсан. Тэгээд 4 авчихаар л гол харлаа л явчихдаг байсан. Одоо ч гэсэн би Ганбаатарыг одоо ангийнхаа даргын үүргээ гүйцэтгэж байгаа гэж ингэж санддаг. Өөрөөр хэлэх юм бол ангийнхаа хүүхдүүдийг хооронд нь холбож бүх ангийн хүүхдийн утсан тэр байтугай одоо зэрэг төгссөн 10 дугаар ангийн сурагчдын бүх утсан нь бол манай Ганбаатарт байдлыг. Тэгээ Ганбаатар бол тэд нартай холбоот байн холбоотой байна. 10 жилээс дөрүүлээ их найзлагтай одоо тэр
Тэгэл одоо тэдний чинь би одоо хэдүүлээ нас явлааш хоёр орхон уулзч байл гээд байн байн дурын дуул дууддаг. Тэгэл сайхан нийлэн тоглоно, болдуу хөзөр тоглоно. Тиймэрхүү л хүүхдүүдийг тийм л юмдаг өдөрдөг байсан, багч зохицуулдаг байсан. За нэг сайхан уулзалтмаар бол гамбаараа оцсоор ярьч хүн. Гамбаа гээл хэд чинь гамбаа чинь аль хэдийн бид нэг ойлгоно. Ердөөс хагас үгнээс ойлгоно. 1970 оны хавар. 1-р дунд сургуулийн 7-р ангийн сурагч Ганбаатарын амьдралд нэгэн шинэ хуудсыг нээлээ. Хичээл орж байх үеэр гэгэрлийн яам, кино үйлдвэрийн уран бүтээлчид ирж хэсэг хүүхдүүдийг сонгон шүлэг уншуулсан нь улаан дарцгийн батааг хайж явсан дэрвэж. Уран бүтээлчид ч батаагаа нулж Улаанбаатарын хүү Ганбаа улаан дарцгийн эзэн болсон. Үгүй өнөр байна да. Аа, нэр дийм мода. Айчи. Коны ингээд энэ цагаан багш хичээл орж ирсэн л да. Тэгсэн хичээл дээр бодсорлын тэр гэгэрлийн яам гэж байсан. Гэгэрлийн яамнаас хүмүүс ирлээ гэл. Тэгэд хамт ус кино үйлдвэрийн хүмүүс явж ирсэн байлаа. Одоо уран манай дамд найруулагч энэ төр явж ирсэн байна. Тоглох хүүхдүүдийг ээрж одоо 10 жилийн сургуулиудаар нэлээ их явлсан. Тэгээ 1-р 10 жил дээр очиод тэндээс хүүхдүүдийг одоо шилж сонгох энэ ажилд явж исэн чинь энэ Ганбаатартай таарсан юм баг. Фото проба өнгөд. Тэгээд одоо чиний өмнө одоо цагааны цэрэг аав чинь одоо гараад одоо зодж ийн гээд чи яаж харах вэ гэрэл. Дээ зэрэл муухай харахгүй одоо өмсгөө зангидаал тэгээд тэгэл фото пробанд бас үлдчихэж байгаа. Тэгэл нэг 4-5 хүүхэд үлдсэн юм аа. Нэг харсан чинь үсээ авсуулчихсан. Нэг харсан чинь зургандаа улаагаад боббор жинхэнэ нөгөө нэг банд дөрөдө орчихсан. Ингээл явж ирсэн. Тэгээ нэг ландэл өмсөгчлөө. За энэний үсийг явуулж ахвал тэгэл. Тэгээ үс чинтэй юм билээ тэгээ. Тэгсэн чи одоо үс авахгүй нэлээ үсгүй. Гүй ч одоо канон тоглох чинь ингээд зүгээр халдсан ингээд өнгөчтөг юм байдгүй юм гээд юу ярьж байгаа вэ чи? Дугаас уужгээл тэгэл бас авцсан. Тэгэл за энэ канон тоглох болсон юм байна гээд. Тэгэл кино чарлогийн сам дээр машин цугаал атсан чинь баахан халдсан. Тэгэл лам дээр өмссөн гараад ирэх. Тэр үед чинь одоо гудамжаар лам хүн ер нь ховор явдаг байсан. Ганбаатар маань бол хотын хөөхт байсан учраас ерөнхийдөө морь унж чадахгүй. За тэгээд одоо морь унгаж унаж одоо сургах ийм ажлыг бол нэлээ хийсэн. Тэгээ яг хоороо бол бас авхаачтай Монгол хөөхтийн болохоор зэрэг төдхөн одоо хугацаанд одоо морь унаж чаддаг болсон. За Ганбаатарыг одоо морь унаж сурах хэрэгтэй гэж гав хайгал намаа дагуул. Эхлээд нэг номхон гүүг нь улаал. Тэгээд дараа нэг жоохон ахиул сарвал тэр чинь хөндөгөр байхаа хамтаа гуйж нөгөө тагсан. Надад бол гаднах төрх байдал нь бол нэлээ их тогссон байгаа юм. Тийм Монгол жуу сарайтай, дуургийн одоо бор сарайтай ийм хөөхт байсан. Манайхан тоглолт юм л да. Чи ч сайндаа чулуунд дүр таарав нь хөдөөний царайтай байгаас тэгээд. Тэ хөдөөний хөөхтийн царайтай. Тухайн үед л од юм удаа болж исэн ийм хөөгтийн нэг л тээ. А бас нэг хөдөөгөөс захаа ирдэг байсан. Ялангуяа дундгаа байсан. Дундгаа ирдэн талаа зураг авдаг байсан. Тэгээ төрөө чамар захааг нь авчаад хариу ичгээс сайн мэдхгүй л байдаг байсан. Овог нь болсон хөөгт байхгүй юу? Би ягаад овог гэж хэлж яах нөхдөн зэрэг танай ангич нь 10 айл бүлэг байлаа. Ягаад нэг улаан дарцгийн Ганбаатар гэж тэгж хэлдэг байхгүй юу? За улаан дарцгийн Ганбаатар гэдэг нь улаан дарцэг гэдэг канонд одоо тогсон. Тэгээд оо тэр улаан дарцэгч нь танай ангийн хөөгч юм уу гэж одоо тосууд надаас лавж асуудаг. Өө манай дарцэг явж энэ дээ. Тэгээд одоо ингэдэг энэ тэнд утсаар ярихаар ч одоо хүн бол Ганбаатар гэж зарим танихгүй. Тэгэхээр би дарцэг Ганбаа байна гэхээр өө заа гэлдэг тийм. Кинон доош амжилттай тоглож, сургуулиач алтан медальтай төгслөө. Улсдаа ганцхан байсан математикийн гүнзгийрүүлсэн ангийн төгсөгч Ганбаа
тухайн үеийн зөвлөлт холбоот улсын Киев хотын улс ардын аж ахуйн дээд сургуулийг төлөвлөгч эдийн засагч мэргэжилээр төгссөн юм. Айлын дунд хүү, ангийн дарга Ганбаатар ийнхүү ажлын гараагаан улсын төлөвлөгөөний комиссаас эхэлсэн юм. Төр бүхнийг төлөвлөдөг байсан үед төлөвлөгөөний комисс хариуцлага хангалсан алба байлаа. За түүнээс хойш одоо харин кино жүжигчин болох болов гэж би бодоод байсан чинь болоогүй. Тэгээ одоо энэ чинь эдийн засагч үлээ санхүү эдийн засгийн ийм л мэрэгчлээ болсон л доо. Ер нь эдийн засагч хүн одоо төлөвлөгөөний комисст ажиллах хамгийн сайн. Тэнд одоо гол эдийн засгийн бодлого Монгол улсын хөгжүүлэх төлөвлөлт төлөвлөгөөг тэнд зангиддаг гэд. Тэгээ намайг дагуулж улсын төлөвлөгөөний комисст аваачихсан. Тэр үед манай болсон учин зэнометр гээд сайхан өгөн байсан. Тэгээ бидний хүлээж аваад тэгээд би ч бас сургуулийн алтан медальтай улаан дипломтой төгссөн байсныг хэлв. Тэгээд шууд авсан л да. Шалгалт болгох юм зүрийн болов. Тэгээд би улсын төлөвлөгөөний комиссын нэгдсэн төлөвлөгөөний хэлтс гэж байсан. Тэнд очисан. Тэндхийн балансын тасагт тэр үед их сонирхолтой ажил байсан. Ягаад тэр одоо сардын ажхын 5-5 жилийн төлөвлөгөө мөн одоо жилийн төлөвлөгөө хийдэг. Хотын төлөвлөгөөний комиссд ажиллаж байсан. Октябрь арианы дараа. За тэгээд дараа нь Баянгол дүүрэг болоход Баянгол дүүргийн засаг дарга. За тэгээд хотод ажиллаад тэгээд эргээд одоо Сонгон найрхан дүүрэгт засаг дарга хурлын дарга гэдэг ингээд үндсэндээ бараг одоо 20 жил болгоод ажилласан юм байна л та. Улаанбаатар хот бол нэг 500 орчим мянган хүн амтай байсан. 500 тэгээд төвдөө бол 4 ариунтай байсан шүү дээ. Сүхбаатар, Баянзүрх, Ажилтны орион, Октябрь орион. А тэгээд дагуул хот нь бол Багнуур, Налайх, Баханга бараг тэр үед дөнгөж эхэлж байсан. Тийм 2 дагуул хоттай ийм 4 ариунтай байсан. Тэгэд хотын захиргаа бол тэр бит чинь бие даасан төлөвлөгөө боловсруулах дөнгөж одоо эхэлж байсан. А өөрийн төсөв энэ төр бол нэлээд бас хэцүү баг байсан. Хот хэмээх их айл. Энэ айл ажил ихтэй. Учир нь хотын хөгжлийн хурд хүний өсөлт хоёр урсах цаг мөч бүртээ уралдан хувьсан өөрчлөгдөж байна. Улаанбаатар хэмээх их айлтай амьдралын холбосон 20 жил үнийг хэрчилдэг. Төр түүнийг дуудах цагт тэрээр яг бэлэн байдаг. Яг цагт нь бүгдийг хийж гүйцэтгэдэг. Хотын орлогч дарга, хоёр жил дүүргийн засаг даргаар ажиллаж байсан түүний ярианаас одоо бидний мэдэх энгийн зөвлж энгийн түүх байсныг шинтэн сонслоо. Хотод ажиллаж байгаа хүмүүс тэр улс төрийн нам тэрнээс амархгүй ерөөсөө ажил хийхээс өөр аргагүй байдаг байхгүй юу? Ард түмэн өөрөө шаарддаг. Тийм учраас нийслэлчүүдийнхээ эрх ашигын төлөө тэдний одоо хамгийн тайван амьдрах тав тухтай орчинд одоо байх энэ бүх нөхцөлийг бүрдүүлэхэд бол хотын үе үеийн удирдлагууд бол гар бүрдээ өөрийнхөө хэмжээнд одоо тэр дөрүүний хэлсэн хөрөнгө мөнгөнд хэмжээнд чадлаараа хийж ажиллаж байсан. Ер нь ажлын цагаарч тэр амралтын цагаарч тэр дандаа ажилтаа холбогдож яваад зүгээр одоо гудамжаар явж ягцсан наадзах нь гудамжийн тогтцолтыг харна цэвэр байна уу эсвэл одоо хог шороотой байна уу гэдгийг харж явдаг болчдгийг байна лээ. Тэгээд одоо тий зам талбай ямархуу байна энэгээр одоо нэг ийм тогтцолт хийх юмсан хөрөнгө мөнгө нь одоо олдхолоо яах вэ гэдэг ч юм уу. Тэр үед одоо бид бол тийм л байсан. Тэгээ бүхэл одоо бид чинь ингээд ажлын өдрүүд ажиллаад хагас сүтэн сайдрууд бүгдээрээ хороод хуваарлагдаад хороогоор явдаг, ард иргэдтэй уулздаг, санаа бодлыг сонсдог, хорооны тогтцол дээр тэр үед их анхаардаг байсан. Тэгээд 20 жил гэдэг бол хүний амьдралын бас тодорхой хугацаа шүү дээ, тийм ээ. Энэ хугацаанд бол одоо хотын төлөө зүтгэж ажиллаж исэн юм хүн байгаа. Тийм учраас бол одоо хотын гэсэн тодорхойлыг бол зөвхөн одоо зөөх нь тийм нэгтэй хүн гэж би бол одоо ойлгодог. Шинэ үндсэн хуулийн дагуу бүтцгэн байгуулт өөрчлөгдөд. Тэгээ октябрь ярианыг хоёр дүүрэг болгож хуваагаад Баянгол, Сонгон Хайрхан гэд тэгэл би Баянгол дүүргийн зас зэрэгээр үлдсэн л дээ. Тэгэд Баянголын анхны зас зэрэг гэж бас яригдах
ийм л хөвтэй байсан тий. Тэр цаг үеийн хүмүүс бол бүгд л хариуцсан ажилтаа бол эцэн болдог, хариуцлагатай, сэтгэлтэй, эргэж одоо хариуцсан ажлынхаа төлөө санаа зовдог тийм хүмүүжлийг бол олсон тийм цаг үе байсан л та. Тэгэхээр Гамбатар нарын хувьд бол зөвхөн ганц жишээ хэлэхэд би одоо тодхон санаж скватрын талбай дээр бүх дүүргүүд баяраар нэгдсэн жагсаал хийхэд манай хүн одоо Баянгол дүүргийн сатар гаж хаад өөрөө өвлийн өвгний овцсон өссөн бүх дүүргийнхаа аппаратын өмнө одоо Баянгол дүүргэс скватрын талбай руу талхаад ирж ирсэн байхгүй юу. Өөр дүүргийн дан тэгсэн дараа үнэндээ байга үлдээ бидэнд бас нэг талаар сонирч юм шиг нэг талаар сайхан юм шиг санагдаж байсан. Хүнтэй ажиллах арга барил дээр их онцлог менежментийн хувьд бол одоо ч гэсэн тэр үйлгэдэж байгаа юм арга барилтай туршлагатай даргал та. А ер нь Баянгол дүүргийн дэвсгэр бол ер нь төмөр замын одоо дүүргэд хамаардаг. Төмөр зам. Тэгэхээр төмөр замын дүүрэг гэж хэлэх одоо улаан үед энэ төр эрхүүд бол тийм дүүрэг байт юм бид төмөр замын дүүрэг гэдэг. Тэгэхээр төмөр замын гэсэн манайх жоохон бас санд ийдэг юм. Тэгээдчтэй би Чойзэм самтай уулзж ирсэн. Тэгээд манай хүн бол за ер нь Баянгол гэдэг сайхан нэр байна да гэд. Тэгээ бас яг хүн ардны сайхан баян тансаг дандаа элбэг дэлбэг тэгээ дандаа голын урс шиг одоо тасралтгүй урсчээд ийм сайхан дүүрэг байгаасаа гэд. Тэгэл Баянгол дүүрэг өгсөн тэр бол их сайхан нэр болсон л да. За бусад нэг тэр үе чинь АСК-ийн тэмцээн гэж явж байхад бус дүүргийнхэн бидний шоглодог л байсан. Танаа бол чи хаа нуухан гэж төсөв бүрдэхгүй хугацаанд нь тавьж чадахгүй гэр хороолын амьдрал хэцүү ийм үе байсан. Тэгээ энэ үеийг бол Ганбаатар дарга энэ дүүргийг авч явах та хамгийн гол нь өөрийнх нь гол арга барил бол миний бодлоор соёлоор ахуйн болон оюуны соёлоор дамжиж ард түмний одоо ард түмнийхээ соёлжуулах тэр одоо хүмүүсийнхээ оюун ухааныг одоо гэгэрүүлнэ гэх нь одоо хайшаа. Ер нь бол тэр мэдлэг оюуных нь төвшин дээшлүүлэх замаар бүтээлч ажлыг одоо бүтээн байгуулалтыг бий болгож дүүргээ хөгжүүлэхдгийг анхаарч хийсэн гэж эргэж боддгийг. Эх орон ард түмний хэн төлөө эрдэн чадлан зөрүүлж төрийн хууль ёс зүйн хэрэгжээг чанга сахиж албан үүргэн үнэн чадваргаар биелүүлэхэд тангаргалгүй. Тангаргааны цол хуулийн хариуцлага хүлээ. Шинэ орсон ялангуй хүмүүсээр энэ хэдэн санааг оруулаад тангарг өргөлдөг болгоё гэдэг. Тэгээ бид өөрийнхөө дүүргийн хурлын танхимдаа бүр тэр тангаргийн дөрвөмөрийг хийгээд тэгэл ордсон хүн болгон тэгээ нийслэлийн одоо өдрөөр тэр тангарга уншдаг байс тэр их сайхан байс. Тэгээ утгахгүй тэрийн албаны зөвлөлч байгуулагдаад баг манай тангаргийн үндэс суурь тэнд тэрийн албаагчийн одоо тангарганд орсон юм шиг. Хотын ажлыг өрөөндөө сууж хийдэг бай. Бас дараа гэж хойшлуулж болдог. Нэг өнөөдөр хоёр маргааш шиг байна. Дүүргийн засаг дарга зуудаг нохоо хийсдэг хогноос эхлээд бүгдийг шийдэх үүрэгтэй. Ганбаатарыг ажиллаж байх хугацаанд хотын төсөвч хомогдмол байсан гэдэг. Аж холбогдлоор нь эренблэд алийн төрүүлж шийдэх вэ гэдэг дээр нөхөл тооны хичээл эдийн засагчийн чадвар хамгийн том нөлөө үзүүлж байла. Ухаан үед нэлээд хүнд хэцүү үед энэ дүүргүүдийг болоод энэ хотын одоо хөгжүүлэх, цэгцлэх, зохион байгуулах энэ талар нэлээд сайн ажиллаж тухайн үедээ бас нэлээд их нэлтэй төртэй ийм удирдахчийн нэг гэж сонин хэвлэл дээр хурдлаа гарч ингэж байсан юм. Сонгон хайрхан бол манай бас нэг октябрьны нэг хэсэг учраас над бол яг л хуучин ажиллаж исэн дүүргийн орионы нэг хэсэг танихгүй газар нутаг биш л дээ. Тэгээд тэр дүүрэг бол бас тухайн үед төсвийн асуудал хэцүү байсан. Манай нөгөө төсөв бүрдүүлэх систем бол хотын дүүргийн ялангуяа гол гол том аж ахуй нэгж бол улсын болон хотын төсөвтэй харьцдаг. Өөрөө төсөв бүрдүүлэхэд их бас нэлээ хүндрэлтэй үе байсан. Тэр үед бас цалин хөлсөө тавих багц эмнэлгийн ажлуудын цалин тавихад бас нэлээ хэцүү байсан. А гэхдээ бол манай дүүргийн санхүү дотрын байгууллага бол сайн ажиллаж байна юм а. Математик гэдэг нийгмийн философи сэтгэлгээ сайтай. Тэр нь бол сэтгэлгээний хурд ихтэй. Одоо ингээд гэрээсээ ажилдаа ирэхтэй замдар байгаа бүх хүмүүс ингээд ажиглаж ирчихэл шуурхаа дээр ирээл бидний соглуулж байгаа л одоо сайн шаардлага тавина та.
팀 дутагдал тийм юм гээд ингээд яваа тундаа анзаарчдаг. Хязгаартай мөнгийг зөв юмд нь зарцуулах гэдэг тийм л одоо байр суурьтай ажиллаж ирсэн л дээ. Баталгаатай мэдээлэл дээр үндэслэж удирдлагынхаа чиг зүг шиг шумыг одоо өөрөө бол сонгож тэгээ тэрнийхэн дагуу бидэнд үүргэд даалгавар өгч биелдэг тооцож ингэж ажилладаг гэсэн. Нэг ажлыг нэг сэтгэлээр хийнэ гэдэг хамгийн чухал. Тэр тал дээр бол бас үлгэр жишээ болохоор л хүн дээ. Нэх загнаад байхгүй ч гэсэн аяараа хүн дагаж чирэгдэж ажилладаг. Би бол ажил дээрээ бол шаардлагатай. Аа жирийн үедээ бол сайхан нөхөрлөлдөг ийм л байсан л да. Хамт зугаал нь чөлөөцөгөөрөө салхинд гарна. А үйлчлэг зохион бүжиглэн төтийн салбарт ажиллаж байгаа хүмүүс бол ерөөсөө ганц юм боо өгөр хэлэхэд бол энэ иргэдийнхээ төлөө л ажиллаж байгаа хүмүүс. Цагийг барихыг бол би ер нь багаас яас өөртөө хөвшүүлсэн л дээ тий. Цаг барих хэвээр. А тэгээд төтийн төрийн албаа хүчил цаг барихгүй бол тэгээд одоо бид чинь ингээд энэ тэнд хурал цуглаанд байнга л очин дүүрэг дээр нэг хуралтай, хот дээр хуралтай, хорон дээр хуралтай иргэдтэй уулзсан. Цаг барихгүй бол тэгэл бүх ажлыг амжуулж чадахгүй л дээ. Амьдралыг он жилээр биш, анд нөхтөр химждэг бол аз жаргалыг нулимсаар биш, инээмсэглэлээр химждэг бит. Жинхэнэ одоо бага наснаас үерсэн тэр нөхөрлөл хамгийн одоо үнэнч нөхөрлөл юм шиг. Тэрээс одоо альбом тушаалын нөхөрлөл байна тий, хамт ажиллаж байсан нөхөрлөл байна. Тэр бол тухайн үед л нөхөрлөл тэгэл өнгөрдөг юм шиг байна л да. Ялангуяа одоо над шиг тэтгэлт гарцсан хүнд бол найз нөхдөн тэгээ явчдгийм байл шүү дээ. Цаг зуурын дээр. А тэгэхэд одоо 10 жилээс би чинь 72 онд сургууль төгсөхөд за цаана бол одоо 68 оноос эхэлсэн. А бүр нэгдүгээр ангиас 62 оноос гээ явсан гэхэд чинь 50 гаруй жил нөхөрлсөн. Одоо ангийн найзууд тань л да. Яг ингэж он жилийг давж 40 50 жил нөхөрсөн гэхээр бол ер нь ороод арах цөөх мэт шүү дээ тийм үү. Ийм л найз, найдвартай үнд чинь хүмүүс татагддаг шээ. Тэгэл одоо ингээд найдвартай үн эмч найз нөхдийн фонд төлөө санаан зовдөг ийм үнд чинь бол одоо бид ингээд татагдаад үргэлжил найз өрөөл байдаг юм шүү дээ. Нун тагуулсан нэг хүү маань одоо олон түмэн дүнлэгдээд их хариуцлагатай ажил хийгээд улс орнтой одоо нэртэй сайн сайхан явж яхад надад бол их сайхан санагдаж байсан. Гамбаа бол бас тийм нийт чүнэлтэй ер нь. Хүмүүстээ бас хүмүүсийн төлөө сэтгэлтэй. Ер нь одоо зөвхөн хүмүүс ажилтнуудын хааж гэдэг утгаарч биш, нар гэртэй ч гэсэн одоо халамжтай одоо сайн удирдахч, сайн одоо өрхийн тэргүүн гэж хэлэж болно. Миний хамгийн анхны хүүхэд маань 1977 он төрлөө. Тэгээд гэртээ их нэртэйгээ хүүхдтэй нөгөө шинэ авсан хүүхдгээ нөгөө хүүхдтэй яаж өгөх гэж мэдгүй ингээд суудаг чинь гинт хаалга цохоод манай гамбаа маань том тэр үед 200-ын тэр гэж хүүхдийн зэрэг төрчихсэн ойноосаа хэсэг хүмүүс дагуулсан орж ирж ирсэн. Тэгэл ихэд гом их баярлж ирж байсан. Бас цохох байраа эзэлсэн нэлээн одоо тэргүүний сэхэтний нэгэ гэж үнэлэгдсэн ийм л одоо сайн сэхэтийн даал гэж би бодож ийдгийн. Хамгийн түрүүнд өндөр хариуцлага талбарчлуудыг ашигласан бидний дундаас энэ бүгд ч юм дандаа бидний багтахал юм байлаа. Болцолт өсгсөн аав ээжийн ач хавья тэрийг сайхан сургаж өмгөж үлсэн нэгдүгээр сургуулийн ач хавья. За тэгээд өдий одоо хотод болон эдийн засгийн байгууллагад ажиллах боломж олгосон сургууль дээд сургуулийн бас ач хавьяа л гэж боддیں۔ Одоо сайхан гэр бүлтэй гэр бүл өрөөхтэй хаан бас ач хадамжаар сайхан амтэрч ийн гэж боддیں۔ Нийслэлтэд төрсэн, тэгээд нийслэлтэд сурч хүмүүжсэн, боловсрол эзэмсэн. За тэгээд одоо нийслэлийн хандлагаа бас өөрийнхөө амьдралын 20 гаруй жилийг зориулсан да их хөвдөх бахархаж явдгийн тийм. Нава нийслэхүү гэж заримдаа хэлдэг байсан тийм. Нутгтаа хөрвөөгөө бол би одоо хаач биш тийм. Хаач хөрвөж бол нутгтаа байгаа, нийслэлтэй байгаа тийм. Сайхан шүү дээ. Батайгийн түрээр балчир насаа дэлгэцнээ мөнхөлж хүүхэд ахуй цагаасаа тооны ухаанд шамдан хот гих их айлт хоёргүй сэтгэлээр зүтгэсэн түүнд төр засаг Монгол улсын гавьяат эдийн засагч цолоо хүртээлээ.
Ийхүү улаан дарцгийн Ганбаатар гавьяд хэмээх эрхэм цолоор ингрэмэлааж, төрдөн үнсүүлж, түмэн олондон үнсүүллээ.